За, цаана дараагийн бичлэгээр тавтай морил. Өнөөдөр бид нар болонгууд Easter Revenge гэдэг event-ний хоёр дахь хайрцаг болох All In гэдэг нэртэй хайрцаг задлж үзэж байна. Тэгээ шинэ сайтны маань хайрцаг байгаа. Royal-тай сайтны. Тэгээд 2.5 долларын хайрцагнаас хэдүүлээ 100 задлаад, Joker-оор задлаад, тэгээд battle хийгээд тэр ашигтай тэр алдагтай үзэж байна. Тэгээд дотны юу байгааг танилцъя. Тэрнээс өмнө лайк дараарай. Дарсан уу? За, дарсан байх найз чинь. За, хамгийн үнэтэй нь болонгууд Bayonet Doppler Phase 4 буюу 663 долларын үнэтэй байна. Тэгээ Falchion Phase 3 Gamma Doppler байна. Тэгээ Vaporwave, Queen's Gambit, Neon Rider, Monster Mashup гэсэн skin үүдтэй байна. Талгаар нь Royal юм байна шүү. За, тэгээ 100 задлаа. Одоо зараагүй skin байгаа юм шиг тест. Зараа энийг. Йоо, гэтээ I'm cooking this site, man. I'm cooking this site. За, 100 задлаад үзье. Boom, boom. Бидэнд 250 доллар хэрэгтэй. Гоё дуугараад өгмөр байна. Royal. Royal. Royal, Royal, Royal. Royal, Royal, Royal. Royal, Royal, Royal. Royal. Yes. Okay, that's nice. Royal. Royal. Наа, ингэж дуугарахаар л муухай. Royal. Royal. Come on, Royal. Royal, Royal, Royal. Royal, Royal, Royal. Royal, Royal, Royal. Байсангүй. За, 100 задалч уу? 100 задалсан байна. Бид нар 219 доллартай болсон байна. Хэдийг хүрлээ хэдүүлээ? 250-ыг хүрсэн юм байна. Аа. 20 хүрэхгүй алдагдал чинь байж болно. 20% бонустай сайт. Окей. Joker нь хэдий? 69. Окей. Бэлгэшээлтэй тоо байна. Тэгээд энийг унagaачвал 2 үржүүлнэ. Энийг унagaачвал бас 2. Энийг унagaачвал 3 үржүүлнэ. Энийг унagaачвал 2 үржүүлнэ. За. Эхний хоёрыг л унагаах юм байна штэ. I got this, man. На. Bayonet Doppler. Bayonet Doppler. Come on. Royal-тай биш. Royal, Royal, Royal. Joker нь Royal-тай байна. Royal, Royal, Royal. Royal. Come on. Royal. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал лайк дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Yes. Bayonet, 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 bayonet. No. 20-ыг онгойлгосон 6. Аа, но. Архи шатжээ. За, базадаа 30 шаа. Дахиад нэг royal унаач гэж бодоод. Bayonet. Yes. Аймар алдсан байлаа 20-ыг унгаахад. Яа, double. За, 2095 унгаас that's fuck this shit, man. I lost. I lost my money. Оо, унгаас юм give it гэж л мартчихлаа. За, энийг унгаачих уу? Bayonet. На. Унасан хамгийн үнэтэй би танад give it өглөө. Come on. Оо. Okay. Хоёулаа унаж. I got you, boys. I got you giveaways, man. I got you. Энэ giveaway аймар хурдан задраад байгаа шүү. Тэ сая ингээд би нэг бичлэг хийгээд би одоо нэг 10 минут болоогүй байгаад хүн орж гурван аль хэд орчиж. За. Асар хурдан задарч байгаа юм байлээ. За, энэ бичлэгнүүд дээр арай том giveaway хийжлээ тэ. Одоо нэг жижигүүдээр бөмбөгдье тэ. Энэ хоёр ч сөөрхөн 600 600 долларын giveaway хийж байгаа байхгүй. Нэг 100 долларын giveaway хийхгүй нэг бичлэгэн дээр давраа 600-ын giveaway хийгээд байгаа. Болохгүй л тэ чинь төгсөө. Тэ. Он чи олон бичлэг хийвэл яана өстэй гэд олон бол гоё юм бэл. А тэгээд нэр battle нэ аймар гоё таалагдсан. Би нөгөө статистикээ явъя гэж бодод байгаа. Share battle хийнгүүтээ 20 доллар орчмоороо би гаргаж аваад үнэгүй XP farm лана гэж бодод байгаа байхгүй юу? Үнэгүй XP гэж үнэгүй diamond. Тэ хартаа. Би одоо ингээ үнэгүй diamond farm лж байгаа сте. Бид нар ингээ аятайхан юм унагаагаад л мөнгө буцаа гаргаад аваад байвал that's free money. Би бол энэ үнэгүй diamond гэж бодод байгаа байхгүй. Тэр diamond-аар гол нь юу хийж болох вэ одоо дарна. Гэхдээ 20 долларын battle 20 тоогод 20 тоо хүрсэн алга шаасаа. Royal! Come on. Бүгд бид бүгд нэг тал Исамо. Миний өгшөө. 20 доллар унаач. That's good. Би одоо 1 долларын алдагдлаар diamond-аас би diamond-аар юу хийж болох юм? Diamond-аараа би 2000 diamond унагаа сте. Boom. За яг байж. Boom. Тэгээ нэг доллар алдангуутаа юугаар авчиж байгаа юм бэ? Оо, гэхдээ би ловын биш. Энд чи ингээд үнэгүй юмнууд аваад байгаа юм биш үү? Тэгээ энд нь юу байд яраатай хэдүүлээ. 1 доллар байд юм бэ? 10,000-д 1 доллар. Тэгээ аймар үнэтэй юм байд юм болов энэ дотор нь. Ойролцоогоор 1 доллар юм шиг байна. Өөр юу вэ? Өөр сонин сайхан юу вэ? Энэ find skin юм байна. Энэ leader board. Тэ сая би чи 20 доллар 2000 авсан гэдэг чинь энэ хүн 10,000 доллараар тоглосон байгаа байхгүй юу? Гэхдээ сая шиг ингээ share дээр ингээ farm даа байвал ингээл мэдэхгүй, миний бодлоор тэ нэг олигтой ихээр тоглож байгаа хүн байх юм болвол ингээд share-ийг spam цаар байгаа үнэгүй юм аваад авах боломжтой санагдаад байх юм. Би буруу бодоод байгаа юм болов уу? Стил энэ даа. Тэ ингээл үнэгүй юм авчиж шít. Хамгийн багадаа одоо ингээд би 20 доллараар ингээл олон дахин spam тахад бол ямар ч асуудалгүй үстэй энэ XP бол XP-г энэ diamond бол ингээ үнэгүй юм авчиж болно. За ээж marketplace. Саяын battle ыг би хоёр удаа хийлээ гэж бодъё. Дахиад нэг. Нэг доллароо би бол буцаагаад авчих боломжтой юм санагдаж байна. За өөр юу байгаа юм? Премиум юм уу? Бүр балансаа буцааж авч болт юм биш. 4500-аар. За буцаа battle руугаа буцаа хэдүүлээ. Create similar share boom. За одоо 20 доллароо алдахгүй ашигтай гарч болох нь харъя хэдүүлээ. Тэгээ share battle үзэхээр жоохон уйдгартай. Та нар юу гэж манайд сэтгэгдлээ хэлээрэй за. Ийм байвал гоё байна. Ийм юм би хармаар байна те. Энийг туршаад өгөөч. Одоо миний чинь ингээл хийгээд байгаа юм шалтгаан чинь ер нь бол тэгэл та нарын өмнөөс би туршиж өгөөл та нарыг одоо алдах юм чинь багасгаад онох юм чинь ихэсгэх зорилготой байгаа шүү дээ. Тийм болохоор тий. Манай өмнөөс чинь хийгээд өгөх боломжтой юм байвал бүгдийг хэл. Тэгээ эсвэл зүгээр л угаасаа боломжгүй би энэ аймар үнэтэй хайрцгийг задалж үзмээр ч юм уу тий. Тийм санал байвал бас гоё юм. Бичээрэй за. Яа, that was not worth it, man. Fuck. За ээжээ. Joker наа. А энэ ч байгаа. Ингээд би 700 доллар дөрвүүлээ. Underdog. Биш ээ, share. Ингээд Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд тусалсан Кезаг баярлалаа. Кезаг дээр та бүхэн 24 цаг тутам үнэгүй хайрцаг задлах боломжтой. Мөн өөрт байгаа skin ээ илүү гоё skin ээр сайжруулаад авч болно. CDS кодыг ашиглан 20% урамшуул болон 1 доллар үнэгүй аваарай. Мэдээж CDS кодыг ашигласан хүмүүст giveaway байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Одоо би энэ чи 700 доллар үрж байгаа дээ 7 юу лээ 70 мянган diamond авна зү үнэгүй. Үнэгүй ч шүү дээ одоо юу гэдэг. Дунджаар энэ чинь ингээд би одоо мөнгө хуваагаад авчих юм чинь мөнгө буцаагаад авчихна гэж бодож шүү дээ. Миний diamond хэзээ орж ирэх юм бол энэ чи одоо гарч ирэх ёстой ёстой. Дуусгаар өгөх юм болов уу? Үгүй Royal байхгүй юу? Royal, Royal, Royal. Okay, we got Royal. Bayonet. Okay. Back to back Royal. Back to back. Нэг л архинд ороод байгаа санагдах юм. Э ста юу вэ? Бараг талыг алдчихлаа штэ. За чи дахиад шаана. Энэ миний онол те. Одоо аймар их роял унагаах билүү дээ. Их шүү байхгүй юу одоо. Мухар сүсэгтэй шааж штэ. Солиорч чи. Энэ share дээр явахаар ингээд хогийн юмнууд мунд юм болов уу? Тийм баймаргүй юм да. Тийм байхгүй хаа. Йоо яаж дуугарч вэ? Royal Royal Royal. Йоо яваад өнгөрч шаасан. Royal унах магадлал чинь одоо 8 орчим хувь штэ. Тэгээ дөрвүүлэнд 1 1 унах боломжтой штэ ойролцоогоор. 10 задалж байгаа юм чинь. Okay. Стил алдаа л юм да. Энэ миний онол худлаа оч. Аймар сонин муухай мэдрэмж аваад байна. Эсвэл зүгээр тийм unluck байна гэж юу? За дахиад шалгач. Энэ ямар урт бичлэг болчихоо. Come on. Тийм үстэй. 416% магадлалтай. Би магадлалыг харъя даа. 416. Тэ 8.3% магадлалтай биз дээ. Бид нар 10-ыг задалж байгаа гэдэг чинь тэ. За буугаар бодоход 3 royal унах хэрэгтэй биз дээ. Тэ сая одоо 2 удаа л royal унлаа штэ. Ер нь бол тэ 3 юм уу 4 удаар бараг royal унах боломжтой биз дээ. 86% магадлалаар. За өө жоо гоншнохоо больчих. За жоо уйлаад өгье. Уйлаад өгвөл унаад байгаа юм шиг байна. Бид нар royal өгөхгүй байна. За хоёр royal авчихсан шүү. Гурав нь. За сүүлдээ double royal. Нэг л шааж байгаа те. За. За яаж M9 үгүй байонет авчи. За мэдэхгүй. Манай одоо дараагийн бичлэг дээр дахиад энэ shared battle хийж үзье. Хайрцагны хувьд болонгууд нэг онц санагдсангүй. Яах вэ л санагдлаа. Тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа, баяртай. Хэдүүлээ энэ diamond учрыг болно за. За like дараа..